За шинэ оны мэндээ. За шинэ оны мэндээ. Та гаяа тахтагаа болцоо. За баярлалаа. Сайн явуулсан байна. Сайн явж байна. За та энэ газрын тухай 3 минутанд хэмжил. Улаан улсаас нэг 12 км зайтай нарны тагийн өвөр талд Багтган голын иргэн дээрээс урссан өвөл зунгуу урсч байдаг нарны дуудад ээжийн дууд болог гэдэг. Хуучмал энэ Төвөний хацуурын болог гэж нэртэй байсан. За сүүлийн үед бол ээжийн дуутай болог гэдэг. Энэ яг гол нь газрын гүнээс энэ нарны таг гэж энэ улаан тагнаас их авсан голуудын хадан ундар шүүгдэж орж ирсэн. Эндээс дэлбэрч гэдэг юм уу оргиж гарч ирж байгаа юм л да. Тийм учраас энэ бас эдгэслэг ийм сайхан цэвэрлжинг ус. Тэгээ энэ нь болохоор их хийтэй учраас энэ газрын гүнээс ингэ буцалж байгаа юм шиг боргаад идэг. Тийм учраас энэ хүмүүс оргих юм болог гэдэг шиг дуулахад ер нь энэ дууны долгооноос гадна энэ газрын хөрсний шахалтсаас болж энэ усны оргилт бол бий болоод байгаа гэдэг. Тийм учраас энэ нэг бол одоо манай Монгол аялагчид гадаадын аялагчид ялгаа байхгүй. Өвлийн аялал жуулчдыг хөгжүүлэхэд энэ ээжийн дуудвал бол үнэхээр хүмүүсийг дуудаж байна. Ирж байна, сонирхож байна. Бас сайхан хог хаягдлаа яахгүй энэ усыг бол шүтээд ээжигээ дурсан санаад ээжтэй ээжигээ дурсан санаад дуулаад ингээд нэг сайхан баярцаг юм газар болсон юм аа. За энэ ч одоо тэгээд Багтгын гол зүтгэхэд Багтгын гол нь хаашаа зүтгэдэг вүлээ. Энэ улаан тагнаас их авсан нэг хоёр том гол энд нийлж байгаа Багтаг дээр чинь. Гуны гол Монголын гол хоёр нийлээд Багтаг гэд нэртэй болж байгаа. Багтаг гэдэг чинь хоёр гол багтаж ятсан урсч байна гэсэн санаа. Тэгж ирээд энэ дамдаа байгаа ээжийн дуутай болог энэ баян уулын хацуурын болгоод байгаа. Энд нэр нийлж очиод хоёр гол болж байгаа юм. Багтгын гол нэг хоёр салаа болно. Хоёр гол болоод хоёр гол нийлэнгөт дээд шишгэд болоод тэгээ эндээс хордол сардгаас их авсан энэ алтган босгод тэ шарваа дээр нь алхай тэгээ монгош хар усгыг нь олон голод нийлээд олон сайрууд нийлээд тэгж байснаа цагаан нуурын төрөл дээд шишгэдгээд энэ голууд цутгасаар яваад цагаан нуур руу цутгана. Цагаан нуур цутгаснаа дараа цагаан нуур руу ер нь шарга хогрог шарга арсаа жар мар гэдэг маш олон голууд цутгана. Энэ манай энтхийн голуудын нэр нь хүртэл баг шүлэг шиг ийм газрууд байхгүй ингээд яг уйлдсан хогрог тэнгис гэл ингээд арсаа хотон гэл ингээд яаж дуунд энэ дандаа ингэж байдаг газар л да. Хэд нийлэнгөт цагаан нуур цугларцсангот доод шишгэд болоо явчихна. Доод шишгэд гэж ууч очоод тэнгис мэнгис жамс жолгийн гол ингээд тий живлэг мөвлөг гадар өс гэд маш олон гол цуцж ягаад дээд шишгэн явсаар хагаад аги гэж уулын хоёр тишээ салаад аги гэдэг уулаа манай энэ Багтгын хотгоороос хоёрын нуруу улаантай хордол цайдгаас их авсан бүх голууд нийлээд одоо багийн симэрэн болоод Оросын нутгаар ороод Оросын нутаг орохын заагдаг 3 бэлчиргээд бусын гол бас улаан тагнаас авсан гол дараа нь хоёрын нуроос бас бэлмийн гол гэж Оросын бэлмийн гол шишгэд гол 3 том гол нийлээд багийн симэрэн болоод одоо хойт мэсэн далыг зориод явж байгаа. Нэгээрээ бид Янсын мөрнийх болон хойт мэсэн далын цэвэр усны яг хагалбар дотор тэрний ундраг дээр ээжийн уулгийг дуулж байна. Энэ бол гайхалтай юу? Гайхалтай бол хойд усан талаар зутгаж байгаа цэвэр усны их нь энд байна. Их байна гэж үү? Тийм ээ. Ерөөс энэ Дархтын хотгорт байгаа уул толгой талын өнчин уулнууд байна. Энэ улаантай хордлоос гарч байгаа энэ булаг шандууд чинь өвөл зунгой хойт мэсэн тал дээр цутгадаг Янсын мөрний ихийг тэтгэж байгаа ийм усны цэвэр усны тайгийн хаалбар. Энэ дэлхийн цэнгэг усны том ой байна гэсэн үг. Тийм учраас энд байгаа улсууд бол азтай цэвэр усаар гайхуулдаг. Дээр нь энэ төрлөختний өмнө ийм ач холбогдол газар хамгаалж байгаа. Дээр нь хариуцлагатай байх хэрэгтэй. Тийм иймээс ирсэн хүмүүхэн ийм сэтгэлтэй, ийм хандлагатай байх юм бол энэ цэвэр усны сав хамгаалагдана. Олон жил бидэнтэй сайхан ундаална. Олон шуудын өлгийн нутаг, усны шуудын одоо энэ 250 гаруй зүйлийн шууд энэгээр байна. Одоо ч өвлж гисэн байна энд. Өвлжж байна. Ийм сайхан газар байгаа юм. За баярлалаа. 2022 онд бас та манай төсөлд бас шишгтийн тухай сайхан ярьж өгч ийсэн. Тэгээд энд яг гоё таарч байна. Та гоё таарч байна. 2025 оны 1 сарын 5-нд шинэ оны басганда тань шинэ оны минь төргий. Баярлалаа. Та шинэ оны минь. За энэ сайхан нутгийн мань хайрлаж хамгаалж явдаг зон төвнийхөө өмнөөс баярлан талархснаа илэрхийлж байна. За баярлалаа. Олон сайхан байгаль хамаач өнөөдөр ууландаа явж л байна. Ийм газрыг хайрлахгүй байхаас аргагүй гэж энд ирсэн хүн бодолд ингээд төрж байгаа учраас энэнийг хариуцж байгаа байгаль хамгаалч хүмүүс хайртай байдаг юм аа.
Энэнд бид нэр урамшиж ангирдаг юм аа. За баярлалаа. За За эгийн додрог. Дэлхийн цэнгэг усны гэж байгаа шүү дээ.